Өнгөрсөн жил Бээжин хотноо болсон Зүүн Азийн орнуудын улаан загалмаа нийгэмлэгүүдийн удирдагчдын ээлжид уулзалт энэ удаа Улаанбаатар хотод болж байна. Олон улсын улаан загалмаа улаан хувирхан сар нийгэмлэгүүдийн холбооны дэмжлэгтэйгээр жил бүр бүсийн аль нэг орон зохион байгуулагддаг боломжлолтой. Энэ уулзалтанд Япон бүгд найрамд Солонгос ус, бүгд найрамд гардчсан Солонгос ард ус, бүгд найрамд Хятад ард ус болон Монгол улс багтдаг. Энэ удаад тэд олон улсын хүмүүнлэгийн үйл ажиллагаанд бүс нутгийн хамтын ажиллагаа инновацийг сайжруулах гэсэн сэдвийн дор үйл ажиллагаагаа бэхжүүлэхэд чиглэж байна. Дэлхийн уур амьсгалын өөрчлөлт дараашаад үйлдвэржилт, хүн амын нэгтрэл, экологийн тэнцвэрт байдал алдагдж байгаагийн улмаас Монгол улс төдийгүй бүс нутгийн тохиолдох байгалийн гамшиг, давтамж, хамрах цар хүрээ, нийгэм мэдийн зас учруул хохирлын хэмжээ ихсэж байгаа нь бид бүхний сэтгэлийг ихээр түгшөөж байна. Бид бүхэн нэгэн зорилго, нэг үзэл санаа нэгдэн гамшигын эрслийг бууруулах тогтолцоог босгохгүй болох, даван туулах чадварыг бэхжүүлэх бүх нийт бүх нийтэд хүртээмжтэй төвөөхийн төлөө хамтран ажиллахыг уриалж байна. Бүсийн хэмжээнд гамшигын эрслийг бууруулахд чиглэсэн хамтын ажиллагаа, доктортой хөгжлийн бодлого төлөвлөлт, замын хөрөнгө оруулалт зэрэг бүхэл нөхцөлөөр нэмэгдүүлэхэд энэхүү уулзалт чухал ач холбогдолтой гэж талууд өгнөж байгаа юм. За түүнчлэн Монголын улаан загалмаа нийгэмлэгийн эрхцүүлэн байдлын тухай хуулийн төслийг улам боловсронгуй болгоход бүсийн нийгэмлэгүүдийн санал чухал гэж үзжээ. Энэ хууль ямар онцгтой байх юм бэ гэхээр сүүлийн үеийн дэлхийн улаан загалмаа холбоо хорооны зүгээс өөрийн гишүүн үндэсний нийгэмлэгүүдэд хандаад ер нь дэлхийн нийтийн хүмүүнлэгийн үүснэг иймэрхүү зарчимтай, ийм онцлогтой ийм үйл ажиллагаа явуулж байгаа юм байна. Хариуцж байгаа байгууллагууд нь ийм байна гэдгийг илүү тодорхой болсон хуулиуд гаргыгээ жишиг хуулийн төсөл гаргаад бүх 189 гишүүн орнуудаа хөрвүүлсэн. Инээс өнөөдрийн байдлаар бидэнд байгаа мэдээгээр бараг 140 гаруй яг энэнийхээ дагуу нийтлэг ижил төстэй хуультай болж байгаа. 2015 онд улаан загалмаа улаан хувирхан сар хөтөлбөрийн үндсэн зарчим батлагдсны 150 жилийн ой тохиож байна. Зүүн Азийн улаан загалмаа нийгэмлэгүүдийн удирдагчид хөтөлбөрийн 7 зарчим батлагдсны хүрээнд нэгдсэн тун хөглөл гаргасан нь энэ удаагийн удирдагчдийн уулзалтын онцлог байсан юм. Нэгдсэн тун хөглөлд хүмүүнлэгийн үүсийг дэлхий дахин түгээн дэлгэрүүлэхэд хөтөлбөрийн үндсэн 7 зарчим гол чиглүүлэгч үүрэг гүйцэтгэж гэж байсныг онцлон тэмдэглэж, мөн хүмүүнлэгийн үйл ажиллагааг хэрэгжүүлэх тулгуур үндэс болж гол үүрэг гүйцэтгэн хоорондоо уялдаа холбоотой бат их оршин тогтнож байгааг онцлжээ. За мөн иргэд олон нийт засгийн газарт хүмүүнлэгийн үүсийг нэмэлт хүч болох улаан загалмай улаан хувирхан сар хөтөлбөрийн итгэлийг баттгаж байна гэд. За энэхүү зарчим бидний нийтлэг дахин баттгах болно гэсэн байна. За уулзалтаар үндэсний нийгэмлэг тодорхой зарчим чуулган амжилт авсан. За амжилтын гол агуулгын зарчим шинэлэг асын хараалаа санхүүгийн хувьд доктортой даван туулах чадвартай үндэсний нийгэмлэг бий болохын тулд Зүүн Азийн түншлэлийн замаар хамтран ажиллахаа амлаж байна гэжээ.